За, баярлалаа. Одоо бид нар нөгөө хэмжиж чадвал удирдаж чадна гэдэг шиг нэг хэмжих нэгжээлэх тодорхой болох хэрэгтэй байгаад байгаа. Сая Алтангэрэл сайдын хариултаас харахад бол мэдээж хүний эрхийн нөхцөл байдал эрс дээшилнэ гэдэг ийм зүйл хэлээд байгаа. Ер нь энэ хууль одоо батлагдсанаар зүгээр одоо тэгж хэлэх нь хаашаа 100% гэхэд ер нь хичнээн хэдэн хувьд нь бол энэ одоо хамарч зохицуултыг одоо хангаж чадах вэ? А дахиад цаашаагаа яг энэтэй төсөөтэй ч гэдэг юм уу, яг энэ хүний эрхийн нөхцөл байдлыг сайжруулахын тулд бас хичнээн хуулиуд шаардлагатай байгаа вэ гэсэн нэг юм багцааллыг хэлж өгөөч гэж хүсье. За, нэмж хариулъя. Алтангэрэл сайд. За, эрүүгийн хяналт шийдвэрлэх ажиллагааны явц дахь энэ хүний эрхийн нөхцөл байдлыг яг гишүүний асууж байгаачлан тоогоор тэдэн хувь сайжирна, тэдэн хувь өөрчлөгдөнө гэж хэлэхэд хүндрэлтэй байна. А тэгэхдээ энэ Улсын хурлын 18 дугаар тогтоолоор бол бид нар үндсэл болгосон 18 дугаар тогтоолоор 14 арга хэмжээ авч хэрэгжүүлээ гэж үүрэг болгосон. Бас нэлээд судалж ээж гарсан тогтоол, судалгаа хийж ээж гарсан тогтоол. Энэ 14 арга хэмжээнээс бид нар энэ удаад 13-ыг нь хэрэгжүүлье гэж оруулж ирж байгаа. Тэгэхээр энэ дундаас бол хавцат хэргийг цахимжуулахтай холбоотой хэсэг нь бол бид энэ удаад оруулж ирсэнгүй. Ингээд бодохоор улсын хурлаас эрүүгээр хяналт шийдвэрлэх ажиллагаанд хүний эрхийг 14 төрлөөр хангах гэснээс бид нар 13-ыг оруулж ирж байгаа учраас хэрвээ тогтоолынхоо хүрээнд орж ирж байгаа гаар нь хувилж тооцох юм бол нэг 90 гаруй хувьтай орж ирж байна гэж бид ойлгож байна.